Би 90 давсан насандаа Өнцөд сумын 90 жилийн ойд оролцож байгаа туйлын их баяртай байна. Яагаад баяртай байна вэ гэхээр зэрэг би энэ нутгийн алтан хөрсөн дээр мэндэлсэн. Энэ нутгийн сайхан цэвэр агаараар хүчил төрөвчөөр амьсгалсан анхудаа. Би энэ нутгийн ариун сайхан усаар угаалагсан. Би энэ нутгийн нарнаас нь илч авч жавраас нь чарагжиж өссөн хөө. Тийм учраас би энэ нутгад баярлахаас өөр зам байхгүй. Ингээд би энэ 90 давсан насандаа 90 жилийн ойд, сумынхаа 90 жилийн ойд оролцож байгаа туйлын их баярлж байна. Та бүгд, та бүгдийн үр хүүхэд, манай үе үеийнхэн 90 давсан нас насалж, инг сайхан хөдөлмөрлөж, эх орондоо ихийг бүтээж байгаарай гэж ерөөж байна. Умсан амгалан болтугай.